За ёо энэ тэгээ fucking тэгээ юу гэвэл би чиний хог мим чин ааш авах дээ ёо харьяа гороо. Yeah. Тэгээд би юу гэдгүү те бүр нилээ хэдэн хоногийн өмнө зарласан байхгүй юу те нөгөө нэг trash meme 3 coming гэхээ те өөрөө хамгийн инээдтэй гэж бодсон нэг meme бас нэг fucking нэг shit монгол meme PM-ээр саваарай гэ те fucking миний Facebook page руу тэнгот нь те би тэднэрийг ч үзээд тегээ fucking хэр shit дээр нь тегээ үнлээ өчигээд тегээд хүмүүс олохоор те нөгөө нэг shit meme shit дээр нь хүлээж аваарай маваарай гэшаад үгүй no Ягаад гэвэл заа ёо чи угаасаа шит мем хийчихэ. Худлаа тэрнээс ичээ шахаад тэгээ чи тэрийг олохоор дотроо fuck инээдтэй гэж боддог байхгүй юу? Чиний хувьд амар инээдтэй мем. Бусд нь үгүй. Энэ яг уу энэ дээр болохоор өмнөхөөс арай дээрдсэн байна заа ёо. Арай дээрдсэн байна заа ёо. Үйд нь багссан байна тэгээд арай гайгүй болж. Эхлээд шийднүүдээс эхэлчихэ заа ёо. Шийднүүдээс арай нэг дэж тэш нэг чангараа гайгүй болоо явчихэ тэгээд краш тагаа үргэлж крашгүй болчих ууйд гис. Тэгснэ fucking watermark тавьчихсан тэгснэ. What the fuck do you mean? Я одоо болохоор яг утхан дээр болохоор ингэж яриад байгаа байхгүй намаа зүгээр энийг хараа ойлгохгүй нэгэ те. Мэдээж fucking crash таг үрэхээр чинь тэгээ crash байхгүй болж ийнал гэсэн ер нь бол тийм утга байгаа штэ. Гэхдээ that's the whole fucking point те. Ямар win-win situation биш юм уу чиний хувьд? It's a fucking dumb meme. Би бүр яа пизда би бүр чам бандмар санагдчихлаа энийг явуулсан үндгш. Дорго баг шичээл орж байхаар нь цаанд нь Viagra хийж өгөөд 0 явуулаад үүмэлчих үед stocks гэнэ. This fucking sucks. Гадаад сургууль гинэ. Манай анги Парис руу аялах гэж байгаа. Манайх Берлин явна гэсэн Монгол сургууль гэсэн чи 0 гар нүрийн савн тавьсан байна лээ гэсэн шаагад байгаа юм. Яах вэ? Нэг хөрхэн намайг нэг жоохон нэг чакл болгочлаа. F авсан охин гэсэн чи тэнцээ A нь байна гинэ. Тэсэн чи багш нь араас нь яаж байгаа багш нь ээ явуулахгүй гээд араас нь хаашаа хүчнэтгэж байгаа юм уу this doesn't fucking make sense энэ одоо meme гэхинч бас одоо хаашаа юм те амар зөв контекстгүй гэснэ одохгүй би инженер болно гэсэн би цагтаа болно гэсэн би эмч болно гэсэн харин би ягхан болно гинэ инэдтэй пизда амар инэдтэй харснаа би бүр сая амар хинээлж шв пиздам Гэрийнхэндээ кино үзэж байтал нэмэх 18 хэсэг гарахаар Сандраа нүдэ таглав ш хажууд сууж байсан дөө зөв зөв одоо алруун шаа гэж Oh my god this fucking oh, holy fuck why энэ нэг юу юм Mongolian meme хэвэн лөө Shit гаргасаар хэвэндээ шааж ин да гэж За одоо арай гайгүй болж эхэлж байна те. Ноо нэг би нэг fragile-ийн талаар нэг comedy-ийн талаар нэг видео хийсэн шүү дээ. Яг хөө тэндээ хамааралтай бас нэг хэдэн юмнууд байна те. Hollywood-ийн кинонд Prius гарах үед монголчууд гинэ. This is my Mongolian Prius гэсэн. Өөр бас нэг юм байгаа байхгүй юу? За, Fragile гарч ирэл аа. Гадаад YouTuber л очсон чи монголчууд аа. My Mongolian Game I mean. Миний хүчтэй Чингис хаан. Yes, it's gonna affect my baby. No, it's not gonna affect my baby гэдэг за юм юм дээр за юу. Нэгт. А тэгээ хоёрт нь гэсэн чи доорнд чи bro that is Mongolian toy bro гинэ. 12 жилийн дараа гэсэн нөгөө хүүхэд нь. Хот харуулж яах хүслээ хэлээ гэсэн чи би анрын meme видеонд ормоор энэ fuck you I'll see you tomorrow гэд. Энэ meme чи ингээд shit болчихоо за. Ягд бол би fucking чиний нэг хог meme чи оруулчлаа за юу. Fuck you биш. Thank you гэж хэл. Ари winning мишэл. Headpiece-тэй bongo I'm stuck гэж. Хогийн мэт гэж. Цусаараа тэглэх or something I don't know about Mongolian slangs гэж тэгснэ. Цус гэж зороос татчих. Энэ үн бол гайгүй юм болохоор исэн байгаа хөх. Цусаараа тэглэх гэдэг. Зөв цус гэхгүйгээр зөвөрл цусаараа тэглэх гэж бичээл доор нь энэ зургийг тавихад fucking ингээл болоо ойлгомжтой бүх юм ойлгомжтой те амар зүгээр ардан зүгээр илүү or something I don't know about Mongolian slangs битэн шат мэдээ тэгээд байгаа юм шүү you do fucking know заа
Энд ч наа нэлээ хуучны юм байна л да. Гэтэ яг хоо энэ гой зураг болохоор зүгэл оруулчихсан. Дамжгүй хамтлаг зарна, гэр зэвэрлэнэ, хоолын дуулна, бүжиглэнэ, цодож болно гэж. Яа. Тэгснэ интернет зар дээр тавьчихчих ши. Та энэ гоё шааж ш. Яг хоо энэ дээр нь үйд гэдэг үг орсон л да. Гэтэ хамгийн гол нь те зүгээр fucking contact амар заавал контекст үг шаардлагагүй. Гэхдээ зүгээр хараа зүгээр юм мэдэрч байгаа хөх те. А Винипу пиглет сан. А сайхан байна шөө гэхдээ бүх зүйл дуусах үед яах вэ? Амар зүгээр ямар ч утга байхгүй. Гэхдээ зүгээр энэ цаанаа зөв утга байхгүйсэн нэг тийм аура мэдрээд байгаа байхгүй те. That's the point. Fire. Ирчид sex зүгээр юм боддгоо гэж. Нэг майнер sex. Одоо нэг sex чих юмсаа гэж. Sex байвал илүү дэхэргүй л байна. Овсаа бидний толгойн секс зүгээр юу бод гэдэг тийм үст тэ нэг тавьчих юмс шох фобо фобия гинэ being afraid of being afraid шаадсус аах гэсэн ч айж ин гэсэн ч илүү айж ин аа амир тийм тийм үг гэхдээ жигнэсээ ийм кондишн дэ хүмүүс байдаг it's not fucking funny энэ одоо мим гэхин чаашин тэ зүгээр нэг чат чааж гэж анда манда онгоо ярьдаа гэж амжихгүй нэ мань хичээлээ гэж гоё шаарлаа дахиад өөр онгоо байна уу гэж за энэ юг нөө би олон хүний өмнө зарим авахуулна гэж үйлч хашгирч байгаа гэнэс чи ээж нь гэр зарим гоо гэж гэрд байгаа зарим гэнэ гэж ста классик тэ fucking юг дүглээ Mongolian parent-уудын ажил тэ сайхан алхны ам үгэр шагд Монгол. Аа юм бас өөрхөн шаад штэ. Хөл хорионд ордог хүмүүс аа. Тэгэл ингээ гэрте үйлдэл тэ карантин гэсэн чи. Аа дөнгөд нь гар дээрээ явдаг хүмүүсд гараа яваа шаач штэ. Тэгэд мэдээж би энийг fucking би энийг харсан болохоор амар fucking ruined болчихж байгаа л да. Гэхдээ яг би дахиад харчих тэ. Тэнгууд наа. Энэ яг мим биш зүгээр амар fucked up нэг сонирм пост заяо. Миний хайр занданга тайллаа гэж. Шух.